Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Солонгос улсаас хайртхүү сүг шагаатай ээж амар сайхан эгч баян жаргалын зүгээс төрсөн өдрийн баяртан зориулсан чин сэтгэлийн баярын мэндчилгээг хүргэхэд бэлэн болоод байна. Аав ээжийн амин хайр, ах эгч дүүгийн бахархал, хайртай хүү маань 18 нас хүрлээ. Зорьсон зорилго, хүсэл мөрөөдлийнхөө оргилууд дэмүүлж явахыг хүсье. Хүмүүний орчлонг чимжирсэн үр минь. Хүний амьдралын нийлж болсон нар минь. Надаас ургасан нандин хэлхээ минь. Нартыг үргэлжлүүлэх бурхан заяа минь. Үр минь. Чи аав ээжийнхээ үргэлжлэл. Үрд намайг хайрлах хан бол. Үрийн заяаг ээжтэй хайрлсан үргэлдэж барагдахгүй хайрын нэрэл. Гундахгүй мөнхийн цасан уул мэд сүрлэг яваараа. Үр минь. Дундаршгүй их буйнаар цалгих далаа мэд яваараа үр минь. Дуулам хорвоод заяа дүүрэн амьдраараа үр минь. Хүү минь, чамаагаа би үрд жаргаана гэж амлахгүй. Хорвог тулах замд чинь харин дэм болж явна. Алдраахан чамаагаа би алхан дээрээ амьдруулахгүй. Алдарт нь эсвэл аниргүй нэгэн болохоо өөрөө шийдэрэй. Он цаг бүхнийг авчирч өгөөд бас аваад явдаг. Бүхий л зүйлийг баяртайгаар чангатгаараа. Хөө минь. Атгаж буй үйлдэлийн мэдрэмжийг чинь амьдрал хэмээн нэрлэдэг юм. Чангатг. Чамлаж болохгүй хөө минь. Чангатг. Алдаа онооны симхэд асгаж боломгүй агшин гэж байдаг юм. Атгаа тав. Дуршлах болно. Айцаагээ амар хялбар амьдрал гэж үгүй юм шүү. Мэдрэмж бүхнийг мэхийж хүндлэн атга. Агшин бүрийг алгаа тосон чанга атга. Зэрэгцээ орших бодлуудыг зэрэмдэглэж тогшох хэрэггүй. Шүүрч аваад шүүсийг нь шах. Гартаа атга. Атгаж буй үйлдэлийн мэдрэмжийг чинь амьдрал хэмээн нэрлэдэг юм шүү. Хөө минь. Та бүхэндээ өнөөдөр 18 нас хүрч буй сүг шагаагийн ээж эгч хоёроос нь өргүүлсэн баярын мэндчилгээг дамжуулан төлөвлөлөө. Сүг шагаатай дахин төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Төрүүлж өсгсөн ээжийн аавд нь бас баярын мэнд хүргэе. Баярлалаа, та бүхэндээ хамт бат тогтох байлаа. Та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрэй.